Вантус амьдралыг хүлээн авсан. Өнөөдөр нь тоглоомнууд сэрж тоглож эхлэх сэхгэрт өдөр. Гайхамшигт ертөнцөд төрж тэд өөрсдийн замыг марчээ. Нэгдүгээр хэсэг. Блок болон галт тэрэг эргэлдэж байна. Цамхаг самарсан байна. Тоглоомнууд эргэж бүдүүрч юу хэлэхээ мэдэхгүй байна. Гэвч Мими орж ирж түүний үс гялалзан байна. Тэрбээр хамтын ажиллагааг зааж алдааг зөв болгож байна. Амьдраарай, амьдраарай, тоглоомнуудыг нэт бүжиглэж байна. Мими замыг харуулж хамтын ажил тусламжтайгаар тэднийг гялалзуулж байна. Өөхөх, эргэлдэх, эргүүлэх тус бүр тоглоомын өөрийн байр суурь бийсаа. Аз жаргал Вантусад буцаж ирж инээмсэглэл бүх нүүрэндээ гарч байна. Амьдраарай, амьдраарай, тоглоомнууд гар гараасаа бариад хөдлөж байна. Мимигийн зөөлөн удирдлага бүх дэлхийчийг түгж байгаа мэт магия. Барих тэнцвэрийг хадгалах бүтээх хамтын ажиллагаа өдөрт гол үүрэг гүйцэтгэж байна. Вантус инээмсэглэн гэрэлтэж бүх тоглоом тоглож байна.